Эмчимхийн мэрэгчлэгчнүүдийг чадахжуулах эмчилгээ онцлогооны шин технологи арга зүйг эзэмшүүлэх чиглэлд хамтран ажиллах санамжчиг байгууллаа. Эрүүл мэндийн яамны харьяа, эрүүл мэндийн хөгжлийн төв болон бүгд найрамдахын тэх улсын Маринго Аз имлэг Global Care байгууллагууд гарын үсэг зурж баталгаажууллаа. Хамтын ажиллагааны хүрээнд эмч эмнэлгийн мэрэгчлэгчнийг чадахжуулах төгсөлтийн дараахаа сургалтыг дасралтгүй хамтран зохион байгуулах, ангаах ухааны дэвшилтэт технологийн утагшуулах, хамтарсан эрдэм шинжилгээ судалгааны ажил хийх, инженер техникийн болон эрүүл мэндийн мэдээлэл технологийн мэрэгчлэгчнүүдэд зориулсан сургалтуудыг зохион байгуулах юм аа. Сэнгэ зараас баримтж байгаа бодлого бол энэ эрүүл мэндийн тусламж үйлчилгээ чанартай, хүртээнчтэй одоо болох асуудал маш их одоо чухал. Энэ дотор эрүүл мэндийн байгууллагуудыг шаардлагатай байгаач үеийн бас шинэ технологиудаас нэвтрүүлэх эн шин технологиг одоо бас эзэмсэн ур чадвартай боловсон хүчин одоо бас бэлтгэх одоо асуудал ашигтай чухал байна. Тийм учраас бол өнөөдөр энэ хоёр байгууллага хамтран одоо бас гар уулзч байгаа санамжчгийн хүрээнд 3 жилийн хугацаатай 200 гаруй бас эрүүл мэндийн эмч мэрэгчлэгчнүүдийг одоо бас бэлтгэхээр одоо бас төлөвлөж одоо бас байгаад эрүүл мэндийн сайдын хувьд одоо бас талархлаа одоо илтгэх хийлий. За эхний ээлжинд 15 эмчийг одоо бас эндхийн талын одоо зардлаар одоо сургах гэж байгаа гэх баяртай бол байна. Ингээд манай эрүүл мэндийн хөгжлийн төв одоо бас таа хүнтэй хамтарч гаргасан санамжчгийн үр дүнтэй бас хэрэгжүүлэх талаар нэг идэвх санаачлагтай бол ажиллах байх гэж бодож байна. Маринго Аз имлэг нь хамтын ажиллагааны эхлэл болгон 1 жилийн хугацаанд эндхийн улсад 15 эмч имлэгийн мэрэгчлэлтнийг сургалтанд хамруулж суралцах хугацааны сургалт байр хоолны зардлыг бүрэн хариуцахаар болсон байна. Ер нь бол хамтын ажиллагааны үрэнд 3 жилийн хугацаанд 200 эмч эмнэлгийн мэрэгчлэлтнийг энэтхэг улсад сургана гэсэн ийм бол үйл ажиллагааг төлөвлөд явж байгаа. Тэгээд мэдээж энэ үйл ажиллагаа маань эхэлж байгаа хамгийн ихний гарын үсэг зурх үйл ажиллагаа болж байгаа ч гэсэн энэ маань одоо яг 15 эмч эмнэлгийн мэрэгчлэлтнийг зөв техник яг одоо Монгол улсад ард түмэнд хэрэгтэй байгаа энэ шин техник технологиг нэвтрүүлэхэд нэлээд ач холбогдол өгч шалгуур үзэж за эрүүл мэндийн байгууллагад байгаа тоног төхөөрөмжөнд бэлэн байгаа эсхийг үзэх гих мэдчлэнгийн мэдээж одоо бас нэг сургалтанд хамрагдах шалгуур бол гадаад хэлний мэдлэгийн төвшин байдаг энэ бүгдийг оролцуулаад ингээд шалгуураа тогтоогод чадвал энэ ондоо багтааж 15 хүнээ явуулах за ирсний дараах энэ сургалтанд хамрагдсан хүмүүс маань ажлын байрн дээрээ доктор сурчлалтаа ажиллах яг Монгол улсад шинээр юм нэвтрүүлж байгаа бас хяналтаа тавих хамтарч ажиллах энэ асуудлууд дээр бол эрүүл мэндийн яамны дэмжлэгтэй хамтарч ажиллахаар энэ ажлуудыг зохион байгуулж байна. Миний би Монголд хүрэлцэн ирсэндээ баяртай байна. Манай эмнэлгүүд болон Маринго Аз эмнэлгүүдэд Монголоос 200 эмч эмнэлгийн мэрэгчлэлтнийг сургах гэрээг эрүүл мэндийн яамтай байгуулсандаа баяртай байна. Товч мэдээлэл өгөхөд Маринго Аз эмнэлэг нь одоогоор 700 ортой 5 салбар эмнэлэгтэй энтхэг улсын 3 хотод салбартай. Эмч нар нарийн мэрэгчлийн сургалтанд хамрагдах болно. 2 эмч нь Дели рүү, 2 эмч нь Андавад очих болно. Сургалт нь яаралтай тусламж, их хүүхдийн эрүүл мэнд гих мэт чиглэлээр явагдана. Нэмж хэлэхэд бид цаашаад зүрх судас, мэдрэл болон элэг шилжүүлэн суулгах бусад нарийн мэрэгчлийн чиглэлээр хүмүүсийг сурахаар зорж байна. Санамжчгийн дагуу эмч мэрэгчлэлтнүүдийг сурах асуудлаар эрүүл мэндийн байгууллагуудад шалгуураа явуулж, санал авснараа сонгон шалгаруултыг нээлттэй явуулах юм байна. Сураад ирсэн эмч нарыг доктор сууршилтай үр дүнтэй ажиллах тал дээр эрүүл мэндийн яам анхаарч ажиллах юм аа.